Ажил яах вэ? Ажил яах вэ? Хачин сонин юм болоод байна. Ямар аймар юм бэ? Яач ба, юу болчих? Ёстой аймар сонин юм болж байна. Яасан Энд бэ? нэр аймар мэддэг мэргэн түргэн хүн ирсэн биш үү? Ямар хүн? Мэргэн хүн. Мэргэлдэг, мэргэлдэг. За. Бүр шууд хэлж байна штэ. Өнгөрсөн ирээдүй одоо 3 цагийг харсан юм шиг шууд хэлж байна. Чи үзүүл. За, би үзүүлнэ. Жоохон баж, би ажилтай байна штэ. Өө, тавгаа ирж байна. За. Сайн байна уу? Сайн уу? Сайн сайн байцгаана уу? Сайн сайн. Хөөе. Дарга ирсэн үү? Байхгүй. Аа, ирээгүй. Ирээгүй нэ. Ирээгүй. За даргыг ирвэл над руу нэг хэлээд тэр. Аа, За. за, хүшил тавгаа. Наан чи ёстой сонин юм болж штэ. Энд нэг аймар мэргэн хүн ирч чи үзүүл. Тийм гэнэ. Мэргэн хүн. Тий, шууд хэлж байна. Одоо энэ үүдэнд сууж байгаа хүн үү? Тийм ээ. За та нар зүгээрээ хөөе. Мэргэн хүн гэж ерөөсөө байхгүй. Одоо тэгэл хамаагүй янз бүрийн улсуудад итгээл хамаг 77 булчирхайгаа тооцоод яваан биш үсттэй аа? Тийм хүн гэж ерөөсөө байхгүй. Мэргэн хүн гэж байдаг бол өдөрт манай улс орны хөгжил туйлдаа хүрсэн байгаа. Энэ замаар явбал хөгжинэ, энэ замаар явбал баларна гэж хэлээд өгсөн байгаа шүү дээ. Аа, за өөрөө л мэд. За. Хөөе манайхаа. Миний нөгөө хөөцөлдөөд байгаа ажил бүтэж байгаа шүү дээ. За, баяр хүргэе. За би ийшээ барилга дээгүүр очиод ирье. Та нар даргыг ирвэл над руу хэлээд гэрээ. За. За, ойлголоо. Хүүшээ, энэ дарга гэснээс энэ дарга ундар маань сүүлийн үед нэг л сонио. Яасан? Хоёр анзаарсан уу? Бүр шал өөр болсон заяа. Өчигдөр надаас юу гэж асуусан гэж? Яаж эрчүүдийг өдөөх вэ? <laughs> Сонин байгаа өстэй. Яаж би тачаангуй байдал гаргах вэ гэсэн шүү дээ. Ундраа дарга уу. Тий, яна ирж байна. Чимээгүй байгаарай. Албан тасалгааны цагаар Яна. амьдрал Яа. Ямар гоё болсон юм бэ? Сайн байцгаана уу залуучуудаа. Сайн байна. Ёстой гоёж гоёж ирлээ. Болж гин үү? Ёстой гоё харагдаж байна. За өчигдөр харин баларсан. Яасан? Нөгөө нэг эрчүүдийг чи яаж өдөөдөг гэлээ? Ямар хөдөлгөөн хийгээд байлаа мартчихаж. Энэ штэ даргаа. За. Оо би шал өөр юм хийцэн биш үү? Яасан? Ондоо юм хийчихэж өчигдөр нэг залуутай хоолнд ороод. За. За тэгэнгүүтээ нөгөө хөдөлгөөнийг хийлээ дээ. Хоолны газрын голдон зогсож байгаа л нөгөө залуугаа дуудаж байгаа л энэ хараа. Ээж. Юу вэ? Харин тийм тэгсэн чинь нөгөөдөх чинь уурлаад хөөе тэнэгээ суугаач ээ чи гээ уурлаад. тий Тэгэхээр би бүр арай бүдэг хийчихв гэж бодоод дахиад бүр ингээд том хийсэн чинь гараа явцсан нөгөөдөх чинь. Ямар аймар юм бэ? За даргаа. За. Ёстой сонин болж байна. За. Энд нэг аймар мэддэг мэргэн түргэн хүн ирчих. Тийм гэсэн. Дарга. Та үзүүл. Оо гүү гүү би тийм юм сонирхдоггүй шүү. Үгүй шууд хэлж илээ. Би үзүүлсэн шүү дээ. Шууд хэлсэн намайг чи тэдэн хүнтэй яаж явуулсан бүр тоотой нэртэй устаагаар нь хэлсэн шүү дээ. <gasps> Яна. Тоглосон шүү. Дарга, дарга. Та хэрвээ итгэхгүй бол заяа туршаад үзээч. Тэгээ ч. Хүш нээрээ тэгээ. За тэгээ за тэгээ. Хүш ажлынхаа цагаар дарга нь хүүхдүүдтэйгээ нийлчихээл юм туршаа байж байдаг. За ингээ. Намайг манай байгууллагын нягтлан бодогч гэж хэлчих. За За, тэгээ. За За, би дуудчих. Хэлхийг харъя. Дуудаад За дуудаад ир. Ээ юу вэ? Хүү. Яна. За багш минь дээшээ морил. Юу минь ээ? Багш минь. Тэ. Би чиний багш биш, чи миний шавь биш заяа. Би та нарыг энд үзэх гэж ирсэн, та нар намайг энд үзүүлэх гэж дуудулсан. Цэцэн үг цээжинд байна, цэцэг навч ууланд байна. Түс тас түмпэн шанах 40 битан төгөлдөр хуур. А энэ биш. Буруу юм хэлж байна, уучлаарай. Гайхлаа шүү дээ төгөлдөр хуур гэхээр. За хэн юу үзүүлэх гэсэн? А би үзүүлье. За. За би энэ байгууллагын нягтлан бодогч нь байгаамаа. За. За тэгээд миний нэг ноён нурууг хараад өгөөч ээ л гэж гуйж. За болно. За. Та нар яах гээд байгаа? Яасан? А? Намайг шалгаад байгаа юм уу та нар? Үгүй. Би та нарт энд шалгалт өгөх гэж ирээгүй мэдэв үү? Та энэ байгууллагын нягтлан бодогч биш бай та. Биш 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 биш. Дарга нь бай та. Тийм би дарга нь. Тэгээд тэгээ юу гэж хүн хуураад байгаа? Энэ дээр чи бүх юм гараад ирдэг юм мэдэв үү? Харин тийм байна. Юу тийм байна харин гэж. Харин мэдсэнгүй ингэж хардаг гэж. Хаашийн та нар чи. За за. Юу багшаа? Би багш чинь биш гэж байна. Аа, сурган хүмүүжүүлэгч гуай. Би сурган хүмүүжүүлэгч биш. Тэгээ юу гэх юм? Шавай гэх үү? Уучлаарай элэвчин гуай. Юу элэвчин бэ? За одоо бүр элэвчин гуай боллоо одоо. Биш юм уу? Үгүй та нар намайг зүгээр л үзмэрчээ л гэж дуул мэдэв үү? Аа, за за за. За тэгээ уучлаарай за намайг. Ямар муухай захирангуй уучлалт гуйдгийг. Өө би нөгөө ингээд олон жил дарга хийцэн болохоор ингээд захиргаадаад байт юм аа. Тийм за тэгээ уучлцгаа штэ чи зүгээр. Үгүй та уучлаарай гэд хэлж болохгүй нүү? За уучлаарай за намайг чи зүгээр. За одоо уучлаа да одоо. За баярлалаа чамд за. За тэгээ юу үзүүлэх гээд байгаа? Ийм байгаамаа. Би одоо энэ манай хамт олон намайг мэдж байгаа. Би тийм нөхөргүй олон жил ганцаараа явсан тийм эр хүн тоодгүй нэг ийм эргүү авгай байгаамаа. Өөрийгөө бодохоор зэвүүн хүрээд. Ой! Зүгээр үзүүлэх юмаа үзүүл. За. Тэгээд надад нөхөр олдох нь уу? Ойрын хугацаанд юу байна? Гадуур дотуур дэл сул юм байна уу? Тэгээд намайг нэг тоочхоор ганц бие хүн байна уу? Яаж юм та наад нэг юмараа нэг хар даа. <laughs> Наад нэг юмараа хар даа ч гэх шиг одоо. Одоо хараадах юм да би одоо. Наадах чи харагдах уу харин? Хардгийг би хардгийг энэндээ. Тийм үү? Ийм адилхан олон бөөрөнхий юм дээр одоо хүний дүрс харагдах уу? <laughs> За би өөрөө хардчихдгийг заа юу. Ахаа энэ нөгөө энэ жижигхэн бөөрөнхийд нь сайн харагдахгүй бол энэ хүзүүнийхээ том том бөөрөнхийгөөр харуул бүр. Тийм арай том. Чи дуугаа зогсож байна. Малгайн дээр чи бас бөөрөнхий байдаг биш тэрүүгээр харж болох уу гэдэг. Үгүй би өөрөө юугаараа харахаа өөрөө мэдээ мэдүү чи. За уучлаарай. Хаашийн юм бэ чи одоо? За. Ойр хавиар дил сул юм байна уу ч гэх шиг одоо. Алдуулмал хайж юм шиг болох шүү дээ. За хараадах юм мэдүү? Үгүй хараач тэ чи наадахаараа. Би одоо ямар мухай дарамтан дор юм үзээд байна чи. Байна уу? Тодорхой. Оо тодорхой олдохгүй нь тодорхой гэж байна. Ой! Би хэлж дуусаагүй байна. Аа. Ямар мухай хурдан гутардаг хүүхэн бэ энэ одоо? Танай байгууллага дотор байна. Миний нөхөр үү? Тий. Бүр маш ойрхон байна. Маш ойрхон. Тий. Дарга. Би биш би биш. Энэ хэрэггүй. Гөө бүр тун ойрхон байна. Би биш би өгч байж идэгий. За. Хэн байж? Өө энэ энд хуралтай байсан юм уу? Үгүй энэ хэрэггүй. Өө энэ биш ээ, энэ биш биш биш. Оо юу вэ? Юу вэ? Чи өвлийн үгүй ирсэн юм уу? Өө би үзмэрч хүн байна. Аа, үзмэрийн хүн юм уу? Үзмэрийн биш ээ, үзмэрч юм үздэг. Аа, за. Уучлаарай. Яа энэ хувц мувц нь ямар аймар сүртэй юм бэ араа. Доороосоо гал асаа дээр нь үхрийн мах шараад байгаа юм уу? Яа том биетэй яасан? Хөө одоо бүр сүүлдээ үхрийн мах боллоо одоо бүр. Чи наана дуугаа зогсож харин би бодсноо л хэлсэн байхгүй юу? Битгий юм бодож тэгвэл. За за уучлаарай. Та бас юундаа инээгээв чи? Энэ ямар үнэн хэлдэг хүн бэ л гэж бодлоо. За дарга. Та нар ингээд дарга цэргүүдээ нийлээд намайг доромжлоод байвал би явлаа шүү. Доромжлох юм байхгүй зүгээр бодсноо л хэлсэн. Энэ царайг нь хардаа далайн гахай шиг яасан. За. Чи дугаа надад зогсож байгаа чи? Чи чи байж. Оо одоо бүр далайн гахай боллоо одоо бүр. За тэгээд нөгөө нөхрийн асуудал юу болж байна хар даа? Тийм ээ шүү дээ. Аа. Толгойд юмтай хүн байна. Өө мэдрэл муутай ухаан дутуу хүн байна. Хөө! Толгойд юмтай гэхээр мэдрэл муутай ухаан дутуу хүн биш мэдүү. Харин чи их ухаантай. Ийш тийшээ гүйж ажил амжуулсан. Тэгээд нэг улаан шар малгайтай. Улаан шар өнгийн тийм. Яа намайг өрчөө та намайг өрчөө. Утсын чинь амийн минь өрчөө та намайг. Битгий надаар туг дахил та. Битгий туг дахил та. Чамаар туг дахисан хүн энд нэг ч алга. А за баярлалаа ёо. Энэ малгай гэхээр нь би айлаа. Үгүй энэ Энэ малгай энэ хэрэггүй энэ надад таалагдахгүй энэ чинь манай дагалдан байхгүй юу? Манай ажилтан биш энэ. Оо энэ ногоон малгай биш. Маа ингээ өмс наадахаа. Наад хүн чинь биш гэж би айл түрүүн орж ирэхэд нь хэлсэн шүү дээ. Баярлалаа. Амийн минь өршөөсөнд баярлалаа. Энэ одоо ямар нэг тийм толгоогоо юмнаас их хамгаалсан. За. Тэгээд толгой дээр нэг улаан шар малгай харагдаад байх юм да ямар сонин юм бэ? Яана. Юу юм болоо? Үгүй энэ манайхан хаагур байгаад байна. Оо. Дарга ирсэн үү? Оо. Оо сайн байна уу дарга? Таныг би ирсэн болов уу гэж хайгаад. Оо энэ лавксэр чинь улаан малгай өмссөн юм чинь шүү дээ. Оо би сая нөгөө барилга дээгүүр очиод ирлээ. Оо толгоогоо хамгаалчихгүй юу энэ чинь. Юу энэ нөгөө нэг барилгын гадна талын зургийн төслийг ингээ гаргачихсан байгаа. Тий, тэгээд ажиллах улсууд нь гэрээ хийх гээ хүрээд ирсэн байна. За болж Та энэтэй үз танилцсан. Тийм болж байна. Би зөвшөөрч чинь яг энэгээр нь хий заа юу. Гоё байна штэ улаан малгайтай. Юу, та энэ зурагтаа сайн үз танилцах уу? Зүгээрээ таалагдж байна улаан малгайтай. За. Тэгвэл тэгээд энэ зургаараа тэгээд ажиллагаанд оруулчих уу. Гоё шүү. Яа. За баяр хүргэе. Яна. Үгүй чи дагалдан юм бол чи намайг дагаж яваа тэнд хийх ажил байгаа. Дагаа яв. Хөөе, та туг дахь тухай мэдэх үү? Юу яриад яваа юм бэ чи хөөе? За, За мөн үү? Яг мөн. Ямар гоё юм бэ? Саяны тэр сүүлд орж ирдэг хүн чинь яг өөрийн чинь нөхөр мөн заа юу. Тэгэхээр бушуухан өөртөө наад хүнээ татаад тэгээд нөхрөө болгоод ав. За тэгье. За би явлаа. За баярлалаа. За Зам дээр сүлжиг. Тийм болцгоо. Бас биш байна бодоод байсан чинь. Үгүй яагаад тэгэхээр би одоо ингээд албан тушаал дээгүүр хүн. Өөрийнхөө доотлын хүнийг ингээд оролдоол эргүүлээл муухай. Бас нэрээ тийм шүү. Тийм ээ. Эрэгтэй хүн чараа өөрөөсөө дарга тийм эмэгтэй хүн рүү ерөөсөө халдаж харьцаж чаддаггүй гэж байгаа. Тийм шүү дээ. Би ер нь ягтлан болоод төрчихгүй яаваа. За. Ингээ. За. Одоо л хавгсранг дуудаж авчирангуутаа. За. Худлаагаасаа ажлаас нь халчих. За. Ингээд хоёр дарга зэрэг биш болно шүү дээ. За. Тэнгүүт сайхан болцоогоо тогтоогоод уулзаад учир зүгөө олонгуутаа эргүүлээд ажилд нь авчих. Яг үнэн. Тэг үү? Тэгье. За тэгье. За ингээ тушаал бичээд ир. Халагдах. За дарга. За яв. Та харин халахдаа айгуу гоё сайхнаар халаарай. Өө тэгье их боловсон. Тэг боловсон халъя за яв. Хүү ирж яана. За гэрээ хийгээд тэгээ маргаашнаас эхлээд ажиллахаар боллоо. За. Энэ нөгөө нэг дагалдан залуу. Тий. Намайг дагаж байгаа юм тэгээ би тэргээ бариулж байгаа юм а түр. Манай нөгөө жолооч нэг жоохон өвч. Энэ жолооны үнэмлэхтэй юм байлээ. Зүгээр. Та тэгээ тийшээ очоод барилга дээгүүр очоод Тий. хүмүүстэй нь уулзаж танилцах уу? За тэгээ за л хавга байж нэг ярих юм байна. За. Та бол манай байгууллагын шилдэг ажилтны нэг ээ. Бид танаар бахархдаг. Шагнагдлаа. Шагнал. Гэхдээ чи яах гээд байгаа юм бэ дагалдаа? За тэгээд бид бол таньгүйгээр ажиллаж чадахгүй. А гэхдээ бид нар маргаашнаас эхлээд таньгүйгээр ажиллаж үзэхээр шийдлээ. Та энэ тушаалтай танилцаа. Оо та нөгөө нэг илүү цагийн амралт бодоо гаргачихсан юм уу? Үгүй эгүй. За. Тэгвэл би ийшээ очоод боловсон хүчинтэй уулзаад тэгээд тойрхон аваад зуруулаа гаръя даа. Тэг тэг. Өө яаж байгаа юм бэ? Инженер та хэлтэй. Лхагва та хэлтэй. Өө ингэж болохгүй шүү дээ дарга. Лхагва яаж юм бэ болохгүй. Та нар Лхагва ингэж болохгүй шүү дээ Лхагва. Үгүй та нар боль доо та нар энэ мундаг манай байгууллагыг ганц үүрж яваа даамал шүү дээ. Та нар ингэж болохгүй шүү дээ. Би ч танай байгууллагад орохгүй заа юу. Та нар тэр муу машинаа аваарай. Тэр муу машины чинь би хороопын солио хаячихсан байгаа заа юу. Аваарай заа юу. Нөгөө машины чинь моторыг солилцсон байгаа. Аваарай заа юу тэр муу машинаа. За юу. Тэр нэг давхрын цонх хагараад эзэн олдохгүй байсан те. Тэрийг би хагалсан заа юу. Би хагалсан. Би танайд орохгүй, орохгүй заа юу. Би явлаа танайхаас заа юу. Энэ ямар Үгүй гарвал гарна л эз ямар гарцтай биш тийм биз Тийм шүү дээ. Харин манай Лхагва бас их мундаг залуу юм аа. Тэвчээртэй. За намайг ажлаас халсан бол би өдийд хэрэлдээд бөөн юм болгож байгаа. Ямар үндслээр халж байгаа юм та нар? За яаж байгаа юм? Та нар салхи өгчих заа хөдөлмөрийн хуулиа унш гэл бөөн хэрүүл болж байгаа Тийм шүү. шүү дээ дарга. Та яг тэгж тэнэгтэх хүн байхгүй юу? Оо. Яна. За, юу яа дарга. Одоо шууд Лхагваг дуудаад болцоон тогтооё. Тэгээ. За, За. тэгээ. За, Оо, ирж Оо ирж байна за. Яна. Юу боловсон хүчний өрөөнд очлоо. Аа за. Тэгээ боловсон хүчин өрөөндөө байхгүй. За. Тэгээд чи дагалдаа яах гээд байгаа юм бэ? Энэ одоо Хамгаалж байна, хамгаалж байна. Чи зүгээр зогсож. Тэгээ би гарахаасаа өмнө та нарт нэг хэдэн юм хэлчихдэг юм уу гэж бодлоо. За. Та нарын тушаал шиг юмаа өөрсдөө аваад зайлуул таарна. За юу? Ингэж ажил хийдэггүй байхгүй юу та нар? Ээ, хөгийн улсууд та нар ёстой хүний нөгөө алтыг аваад авдрыг хаяна гэдэг болж байгаа байхгүй юу? Ингэж явахгүй та нар. Жоохон хүлээцтэй. Хүлээцтэй. Чи хүлээгээд юу хожсон юм? Чи намайг анх энэ байгууллагад орж ирж байхад юу гэж хэлж байлаа? Энэ дарга авгаагийн дор насаараа ажиллалаа. Хөгийн харамч авгаа миний ажил амьдрал ерөөсөө дээшилсэнгүй гэж чи хэлж байсан биз дээ чи. Хүлээгээд хүлээгээд чи юу хожсон юм? Лхагва юм хувирна заа юу. Одоо Хувирнаа. Юу хувирах гээд байгаа юм бэ? Чи ч гэсэн юу гэдэг байлаа да чи намайг орж ирэхэд манай энэ дарга авгааг хэн ч тоохгүй маа. Хөгийн хувцастай авгаа. Одоо ч гэсэн хувцас сольсон ч гэсэн хүн тоохгүй байна гээд чи тэгэж ярьдаг үдтэй та нар. Бүгдээрээ адилхан таасан таар суудаг. Тийм штэ. Та нар Чи хоо. Чи ийшээ зүгээр Байж би байж би байж. Яста амандаа орсон шар тосыг хэлээрээ түлхлээ чи. Та нар өөрсөндөө хэл заа юу? Над шиг шар тосыг та нар хоолойн дээр тэглүүлж байгаад цааш нь гулгуулаа автсан бол та нарт хэрэгтэй байсан за. Та нарын ажил нэг хэсэгтээ явж байгаа л тэгэл цаашдаа зогсон доо. Ингэж ажил хийлэгддэггүй байхгүй юу? Хөгийн авгай чамайг ер нь хэн тоох юм бэ? Хөгийн бүлцэн нүдтэй авгай штэ чи аа? Нүд чинь бүлцээц гуйлцсан юм шиг нүдтэй хүүхэн чамайг хэн тоох юм бэ? Чи хань ажилгүй насаараа ганцаараа явна штэ. Бүлцэн бүлцэн. Бүлцэн бүлцэн бүлцэн. Уйлцсан юм шиг нүдтэй юм том. Бүлцэн бүлцэн бүлцэн. Бүлцэн бүлцэн дараа. Оо нээрээ даргаа. Бүлцэн. Ямар муухай хүмүүс вэ? Энэ олон жил цуг ажиллачаад намайг ингэж муугаар бодож явдаг байсан юм уу? Оо больч мó Ундармаа. Үгүй чамайг угаасаа нөхөр тоохгүй байгаа үстэй гогч штэ чи уйлаач уйл. Ямар муухай. Гараач. Чи яасан? Юундаа них гоё хувцас өмссөн чи? Яасан намайг дутуу доромжилсан байна уу? Гүйцэх гэж орж ирэв чи? Үгүй гүйцэтгэлээд гарсан шүү дээ. Алив надад чи нэг яваад хүйтэн ус хийгээд аваад ир мэдэв үү? Хүйтэн усаа. Тийм ээ. Яах гэж байгаа юм? Би ууж тайвширмаар байна. За зүгээр байгаарай. Одоо тэгэл хүйтэн ус уугаад хоолой гүрийгээ өвтгөөл хажууд ханаа баг зовоол доо чи юм хаашаа. Юу гэнэ? Үгүй нэг хэдэн жил тэгэл нэг амьд харагдахаа бодолдоо надад бас нэг тэгэл түлхүүр. Ямар түлхүүр? Гэрийн түлхүүр ээ. Чи яах гэж байгаа юм? Үгүй чи очиод нэг аяга халуун хоолцоо хийгээ байж л тань чи. Өлс цангаж байгаа үсттэй. Чи яах гээд байгаа юм бэ? Аль эсвэл өнөөдөр манай гэрт очих юм уу? Үгүй танайд очих юм байгаа үсттэй. Үгүй бол хоёр талд байгаа байраа зараад хоёулаа голдоо нэг байр аваад хоёр талаас нь нүүгээд орж ирэх юм уу? Яасан юм бэ? За тайван даа. Бүх юмны учир олдлоо штэ. Чи ийм бүлцэн нүдтэй авгайгаар яах гээд байгаа юм? Үгүй бүлцэн биш штэ. Бүлцэн биш. Тэгээ ямар юм? Аа хөөхөн дал давхраатай. Нээрээ дал давхраа чинь төрж орж ирээд ингээд нүд чинь бүлцээгээд байдаг байхгүй юу аа? За бүги бүлцэнэ. За миний бүлтэн. За тайван даа. За намайг уучлаарай. Нөө! Бүр ингэж их гондоо юу? Хураа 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 хураа. Чи ингэнэ гэж бодсонгүй штэ. Тийм үү? Би уг нь бид нар чамайг хуурч ажлаас гаргачаад тэгээд хоёулаа нэг гэрт орсныхоо дараа буцаагаад ажилдаа авна гэсэн чинь намайг болсон бол. За тайван тайван тайван. Чөө эхлээ хуурамч тушаал гаргачаад. Тэгээ хуримаа хийж суусны дараа эргээгээд ажилдаа авъя гэж ирсэн юм уу? Тийм. Наад хуурамч тушаалаас чинь өмнө бид нар хуйвалдаад саяны бүх юмыг зохион байгуулсан шүү дээ. Намайг хуурсан юм уу? Тэгэхгүй яах юм бэ? Энэ чинь манай дүү байхгүй юу? Мэргэн хүн биш ээ. Оюутан. Лавгай ахаа би хичээлээс хоцорлоо явлаа. За наад хувцас хунар хүний юмыг өгөөрөө чи аа. За. Хичээл таславаа чи. За уучлаарай. Энэ манай ажлын газрынх юм уу? Үнэмшилтэй жүжиглэсэн шүү. Харин танай энэ эрэгтэй дүү чи ямар аймаар том хүн шиг овортой царайтай юм бэ? Шөхөрхий байгаа л юм штэ. Тийм үү? За за. Өө энэ ёстой нэг юугаа ч ойлгоогүй хүн орж ирж байна даа. Юу ч мэдээгүй. Энэ яасан нөгөө хуйвалдаанд оролцоогүй юм уу? Үгүй ээ үгүй. Нөө соотой алтар дүүвэнэр гэдэг шиг хөөрцөглөөд гүйгээд байсан. Харин би юу ч мэдээгүй эд нар бүгд хуйвалдсан байна. Би шал өөр юм ойлгоо яваад ирсэн байж тээ. Уучлаарай. Наашаа хардаад дарга. Хүүх ямар том нүдтэй юм бэ? Аа. Аймаар том нүдтэй юм биш үү? Чи одоо бүлцэн хүн авчиргүй би өөрийгөө аваачиж өгнө. Ёстой муухай юм боллоо. Би тэр машины моторыг солиогүй шүү зүгээр солиё гэж бодож ирсэн. Одоо солихгүй. Би солихгүй. Тэр доод талын нэг давхрын цонх хагарчихсан байсан. Тэрийг би сая шилэлчлээ. Шилэн. Намайг одоо жинхэнэ үсттэй. Ажилдаа авна үсттэй. Тэрийг ч одоо та шийднэ үсттэй. За манай Лхамгаач ёстой аймар том нүдтэй хүүхэнтэй суулаа да. Дундаас бүр том нүдтэй хүүхэд гарнаа. За чи хөөе наад амаа мэдэж яри хөөе. Энэ дагалдан залуу зүүдээ ярих гээл хулгайгаа яриад явах юм даа. Лхагвасүрэн. Эрэгтэйчүүд та нар эмэгтэй хүнийг доромжлохдоо ард нь заавал эвлэрэх зай үлдээж мэдэв үү? Үгүй ерөөсөө тэгээд доромжлоё гэсэн элдвийн муу бодол байгаагүй шүү. Манай ажлын газрынханд үнэмшилтэй болохын тулд заавал тэгээ хэлчихье гэсээр байгаа л хүчээр хэлүүлсэн байхгүй юу? Аа за. Тийм уучлаарай. Тэгээ би энэ ажлынхаа газар эхний бөгөөд эцсийн удаа ганцхан үнсчих үү. Оо ингээд хаягдж байгаа мó би? Үгүй чи хэн хаяж гин гэсэн юм бэ хөөе? Үгүй чи сүүлийн удаа үнсэх гээд байна шүү дээ. Үгүй би энэ албан байгууллага дээрээ гэж байна аа. Гэртээ очиод бол зөндөө үнсэн шүү дээ. Тийм шүү дээ. Зүгээр л энэ албан байгууллага дээр нэг удаа. Яа гоё. Ахиад нэг үнсчих үү? Аа? Юу гоё. Аа. Ийм гоё байсан юм уу? Лхагвасүрэн. Дахиад нэг үнсчихье. Үгүй чи дүрмээ зөрчөөд байна шүү дээ. Аа, дүрмийг чинь зөрчих гэж гаргадаг юм аа. Яа гоё. Дахиад нэг үнсчих үү. Аа, яа гоё. Хоёулаа ер нь гэртээ харих уу? Тэгье. Өнөөдөр ажиллаж яамаа байна. Яа гоё..